Сайн байцгаана уу? Кино Задлагийн 50 дахь дугаар энэхүү хэлж байна. За энэ удаагийн дугаартаа 1994 оноос 2004 оны туршид тасралтгүй гарсан алдарт Friends зурлыг та бүхэнд танилцуулах гэж байна. За магадгүй энэ дэлхийн хамгийн олон үзэгчтэй зурлыг ихтгэхэд бас маргаангүй зэ. За тэгээд өнгөрөх он буюу 2019 онд 25 жилийн ойгоо тэмдэглэсэн энэхүү цуврал маань нийтдээ 10 жилийн хугацаанд 236 анги гаргасан байна. За одоо бүгдээрээ Энэхүү бүхэлдэн 10 жилийн хугацаанд амьдралын бодит үнэн болоод хөгжөө нарийнтай хошин бүхий зүйлийг багтаасан энэхүү гайхамшигтай цувралын талаар задлангаа эхэлцгээе. Анх 1994 оны 9 сарын 22-нд NBC телевизээр цацагдж ирсэн уг цувралын найруулагчаар Дэвид Кран болон Марта Кауфман хамтарч ажилласан. За уг цуврал Рэйчлийн дүрд бол Jennifer Aniston, Моникагийн дүрд Courtney Cox, за Phoebe-ийн дүрд Lisa Kudrow, за Joey-ийн дүрд Matt LeBlanc, Chandler-ийн дүрд бол Matthew Perry. За тэгээд цаашаа Ross-ийн дүрд бол Дэвид Швимер нар тоглосон. Тэгээд эдгээр 6 жүжигчнээ бэлэнхүү цувралын амжилтынх нь бол ер нь эхлэл болсон гэж үздэг. Уг цуврал бол одоо агуулга нь бол Нью-Йорк хотод амьдардаг Манхэттны 20-30 насны 6 залуугийн өдөртмийн амьдралын адал явдал тэгээд хөгжлөлтөд зүйлсийг харуулдаг. Уг цувралын 10 улирал нь бүгд тухайн оныхоо шилдэг 10 киноны цувралын нэгээр шалгарсан бөгөөд 8 улирал нь тухайн оныхоо шилдэг цувралуудыг бүр тэргүүлж ирсэн юм байна. За тэгээд 2004 оны 5 сарын 6-нд NBC телевизээр уг цувралын хамгийн сүүлийн анги цацагдах үед Америк даяар нийтдээ 52.5 сая хүн үзсэн гэсэн баримт байдаг. Тэгээд энэ бол одоо телевизийн салбарын түүхэнд хамгийн их хүн үзсэн телевизийн контентын дээрээсээ тавч гисжээ. Энэ бол бас өндөр үзүүлэлт. Эхний ангиас л одоо ингээ шуугиан дагуулсан уг цуврал маань 2000-ад оны дэлхийд ирэх хамгийн их үзсэн цувралаар бол 109-оор нэрлэгдсэн байна. Хамгийн өндөр үзэлттэй улирал нь бол 2 дугаар улирал бөгөөд одоо нийт үзэгчдийн тоон 52.9 сая хүрж исэн гэж тоологдож байна. Энэхүү статистик байт юм байна. За тэгээд Friends цуврал маань нийтдээ 62 удаа Emmy Awards нэр дэвшиж 6 удаа ялж байсан. Тэгээд энэ бол одоо 62 гэдэг нь одоо маш олон тийм төрлөөлөд нэр дэвшсэн гэсэн. Тэгээд American Comedy Awards нэг удаа шалгагдсан. LED Media Awards одоо бас нэг удаа шалгарч ирсэн. Golden Globe Awards-аас бас шалгарч ирсэн. Lodge Awards-аас 3 удаа шалгарсан. People's Choice Awards 6 удаа шалгарч ирсэн. Satellite Awards нэг удаа шалгарч ирсэн. Screen Actor Guild Awards бас нэг удаа шалгарч ирсэн. Амжилтын бөөхөө бол одоо яриад дуусахгүй их байх нэ. За Friends цуврал маань Америк нэгдсэн улсын 100 кабелийн суугаар цацагдж байсан. Тэгээд 2005-аас 2011 онд бол одоо үзүүлэх эрхийг нь Nick and Night сайтад одоо 200 сая $200 зарсан байдаг юм аа. Тэгэд бас TBS телевиз 5 жил уг цувралыг цацгах эрхийг бүлэг тус бүрт нь $275,000 худалдаж авчихсан. Иймэрхүү мөнгөнүүдтэй гэрээнүүд бас байд юм байна. Цувралын зураг авалтыг хийхдээ нийт 300 гаруй пенүүдийнх нь өмнө нүдэн дээр нь зураг авалт хийсэн. Тэгээ уг цуврал хэрэглэгддэг элдв марзан уг хошигнол нь одоо үзэгчтэй үзэж байгаа хүндээ хэр тусаж байгааг шууд харж болдог тийм лайв тоглолтууд болж исэн байна. Одоо тэр кино үзэж байхад нард нь хүмүүс бөөнөр инээдэж шүү дээ. Энэ бол одоо шууд бодит хүмүүсийн зэрэгтлийн одоо хоолой гэсэн үгээ та хүмүүс зүртнээс харж байна. Зураг киноны найруулагч Дэвид Марта нараа тухайн үедээ 1993 онд CBS телевизтэй Family альбом нэртэй энэхүү цуврал бүтээгээр ярилцчихсан билээ. Гэсэн ч CBS телевиз одоо үүнийг нь цуслаад энэ прожектыг зогсоосон. Гэхдээ яг уг ангид прожектэд юу гаргахыг зорж исэн бэ гэхээр гэр бүлийн халуунлан урамсгалтай за тэгээ маш хөгжилтэй үзэгчдийг дэлгэцээс уйд байхгүй тийм татах хэмжээний кино байна гэж ярилцчихсэн. За тэгээ энийгээ бол яг иймэрхүү ангиастай 3 өөр цувралын тухай ярилцж хагаад за тэгээд эцэст амжилттай болсон нэг нь үе одоо бид бүгдийн өнөөдөр ярьж байгаа Friends кино маань болсон юм байна. Киноны найруулагчид маань телевизүүдийг судалж байгаад NBC телевизэд энэхүү цуврал хамгийн их тохирно гэж бодсон. Манхэттен дүүрэгт амьдардаг эдгээр 6 залуугийнхаа өдөртмийн амьдралыг харуулах талаар энэхүү санаагаа цухуулгасан. Тэгээ азар яг энэ үед NBC телевизийн захирлыг удахгүй шинээр хашгиж байгаа Warren Littlefield хэмээх их юм одоо энэ төрлийн цуврал хийхээр төлөвлөсөн хамтарч ажиллаж байгаа хүн бас хайж байгаад яг энэ цаг үед нь хувьсгалын тохироо бүрдэж таарсан юм байна л да. Ингээд бүгдлийн тохироо бүрдээд энэхүү бүтээлээ Insomnia Cafe хэмээх тиймэрхүү нэршлэр эхэлжсэн юм байна. Найруулагч уг цувралыг анх дөнгөж сургуулиуд төгссөн 20 орчим насны залуусыг харуулахар зорж ирсэн бол NBC телевизийн үсгээр үүнийг өөрчдөг. Цувралын нэрийг тэр чигээр сольсон. Тэгээ түрүүний Insomnia Cafe нэрийг бол Six of One юм уу эсвэл Friends гэсэн хоёр аль нэгийг сонгохоор гэж ярилцж байжгаад эцсийн шийдвэр нь Friends дээр тогтсон байна. За тэгээ үүний дараа дөрүүдээ сонгосон
болсон ба кино зураг авалт Калифорни мужийн Бурбанк хотод байрлах Warner Bros студийн байранд явагдсан. Хамгийн анхны зураг авалтыг Warner Bros студийн 5 дугаар стейж дээр хийж байсан. За тэгээ Калифорнид бол зураг авалтыг тултамд харамжтай байдаг, маш их нарлаг муж. NBC телевиз зөвлөлөө тухайн үедээ хэтэрхий уйдгартай кино олчихлоо гэж янз бүрээр одоо энэ бүтээлдээ санаа зовж исэн юм байна. Мөн тэгээд интро дээр нь гардаг тэр хэлхийн нэг зураг авалт шүү дээ. Усан санд хэдүүлэн бүжиглэг энэ бол одоо өглөөний 4 цагт маш хүүтэн байхад Warner Bros студийн хажууд тийм усан хориглолт дээр авсан юм байна. Кино зураг авалт байна 5 дугаар студиэс нүүгээд 2 дугаар үйлрэл 24 дугаар стейж үеийн одоо студи руу нүүж ихэнх зураг авалтууд энд хийсэн юм байна. За тэгээд энэ 24 дугаар стейжийг бол найзуудын тайз гэсэн нэрэлттэй байт юм байна. Киноны үйл явдал бол одоо Нью-Йоркт болж байгаа боловч хизээч Нью-Йоркт очиж зураг авалтыг хийж байгаа бүгдийг нь орлуулад одоо Калифорни бүх зураг авалтыг хийсэн байна. NBC телевиз дөрвөн сонгон шалгалтыг тун нээлттэй бас тэгээд тухайн үед Америк нэгдсэн улс даяар бүхэл агентлаг рүү дөрвөн сонгон шалгалтын талаарх мэдээллийг тараасан. Тэгээд гол дөрвөн сонгон шалгалтыг Нью-Йорк хот болон за Лос Анжелес зэрэг явуулсан. Эрэгтэй дүр дээр хэд одоо 1000 гаруй жүжигч сонгон шалгалтанд орсон буюу одоо хамгийн багадаа нэг дүр дээр 75 шалгалтанд орж исэн юм байна. Одоо жүжигчин Jennifer Aniston болон Courtney Cox нарын дүрийг хооронд нь солихоор шийдэж байсан. Эсрэгээр гэсэн үг шүү дээ. Тэгээд жүжигчт маань энэ шийдэлтээр юус зөвшөөрөөгөөд бол тэдний дүрийг хэвээрүүлдэг одоогийн бидний үтсээр болсон юм байна. Эхлээд бол ер нь бол анх төлөвлөлт бол дөрвөн үндсэн гол дүр дээр үйл явдал өрнөхөөр тохирж исэн юм цохиолын даваа. Monica, Ross, Rachel болон Joey. За харин Phoebe болон Chandler нарыг бол 2 дахь шатны дөрүүд орж исэн. Тэгээд зохиол бичлэгт найруулагчид бага бүрдүүлэхдээ шинэхэн чадварлаг 7 залуу зохиолчийг сонгож аваад эднэр дээр тулж ажилласан. Ер нь бол залуу хүмүүс зохиолыг бичих чадна гэж итгэсэн. Хэрвээ 40 настай хүмүүс эдгээр зохиолыг бичих юм бол тэр 30 эдтэй 20 эдтэй мэдэрч исэн тэр мэдрэмж аль хэдийн мартсан байх шүү дээ гэдэг. Ерөнхийдөө тийм байх учраас залуу хүмүүс зохиол бичсэн дээрээ гэж ярилцсан юм байлээ. Үндсэн дөрөв дээр нөгөө хоёр маань нэмэгдээд ингээд 6 онтойгоор үндсэн дөрөвд бий болсон. Дөрөв дээр бол 4-2-оор салгаж ирж байсан. За тэгээд кино зураг авалт явж байгаа 100 болно. 100 болгон уран бүтээлч дараагийнхаа удирдлагын түүхийг тоймыг гаргаж өгдөг байсан. Анги болгоны зохиол гарахаас өмнө кино санаачлагч одоо буюу Kaufman Karen нар одоо өөрийн зохиолыг бичсэн скриптийг ялангуяа цуврал дөрүүдийн аль нэг нь гадны зүйл битрэгдсэн тохиол одоо дахин хяндаг. Одоо чи нэг л болохгүй юм бол эргэж скриптийг хяндаг байсан гэсэн үг. Тэг бичсэн хамгийн хэцүү зохиолууд нь бол уйлрал буюу одоо бүлэг бүрийн ихний анги болон сүүлчийг аягүй хэцүү байсан гэж ирж илээ. Гэх мэтчлэн ингээд кино зураг авалтын дундор зохиолыг нааш чааш нь өөрчлөх, жүжигчдээс саналыг авах заримдаа тэдний зохиолоос өвшөөрдөг гэсэн чинь иймэрхүү зүйлүүд нэлээд их гарч ирсэн. Одоо тэгэл янз янзын түүхүүд үүд юм блэ дэрүүлжээл одоо маш уртдаг болно. За тэгээд Friends-ийн энэхүү цуврал киноноос Warner Bros компани маань жил бүр 1 тэрбум ам долларын орлогыг олдог байна. За үүгээр зогсох одоо гол дүрийн жүжигчд маань цувралын орлогоосоо жил бүр 2% өөрсдөө авдаг байна. Тэгэхээр одоо энэ 2% гэдэг бол тоон шилжүүлэх юм бол нэг жүжигчин маань 20 сая долларыг жил бүр авдаг гэсэн үг. Энэ бол бас өндөр тоо. Тэгэхээр энэ бол нэлээд амжилттай цуврал болж байна. Тэгээд за стриминг үйлчилгээ үзүүлдэг Netflix компани маань Friends цувралыг 2018 онд өөртөө санд стримингд оруулахын тулд бүр 70 сая долларыг төлжөөж авсан гэж байгаа. За тэгээд үргэлжлүүлээд 2019 онд бүр нэмж 100 сая долларыг төлсөн байна. За тэгтээ харамсалтай энэ он эхлээд буюу 2020 оны 1 сарын 1-ээс эхлээд Netflix-ийн тавцангаас энэ Friends цуврал маань буусан байгаа. Шалтгааныг бол дараагийн газар руу очиж байгаа HBO Max стриминг үйлчилгээнд дээр 5 дугаар сараас эхлэн Friends цуврал маань байрших байна. Тэгэхээр HBO бас илүү мөнгө төлөөд энийг зохиож авсан ч мэдгүй энэ гэрээр кино компанидын оронд зөндөл янз янзын болж байдаг. За үүний нэг нь болох юм байна. За тэгээд алдарт Friends сурлын шүтэн бишрэгчид бол одоо тус олон ангид киноны үргэлжил хизээ нэгэн цагт гарна гэдэгт одоо ерөнхийдөө дотроо нууцхан горилго тээсэр байдаг. Гэхдээ тэдний энэ горилго бол сурлын гол дүрүүдийн нэг Rachel Green-ий дүр тоглодог жүжигчин Jennifer Aniston бол ер нь бол үгүй эсэ. Тэрээр бол нэгэн подкастын ярилцлага нэвтрүүлэг ингэж яриа өгсөн юм билээ. Хэрэв одоо ингээд Friends сурал маань өндөр дахин гарвала кинонд copy shop дүрэн iPhone утсаа ширцсэн хүмүүс харагданаа. Хоорондоо ерөөсөө ярилцахгүй те. Тиймэрхүү байдалтай байх шүү дээ. Нийгмийн байдал нэг тийм үг юм шиг байна. Jennifer Aniston ингэж цуврал үргэлжлэхгүй хийсний дараа дахиад нэг Phoebe-гийн дүр тоглодог жүжигчин Lisa Kudrow бас уг цувралыг үргэлжлүүлэх утгагүй гэсэн нэг тийм мэдээлэл хийсэн юм билээ. Одоо юу гэсэн бэ гэхээр цувралыг үргэлжлүүлэх нь одоо хөгжилтэй байх боловч одоо энэ кинонд яг юу өгүүлэх нь тодорхойгүй. Бид нэр одоо бүгдээрээ гэр бүлтэй өөрсдийн гэсэн амьдралтай болсон өмнөшөө үргэлж copy shop ингээд гэрээд нэгнтэйгээ уулзаа суухгүй шүү дээ. Гэс нэг тиймэрхүү утгатай юм хэлсэн байгаа. Шин юм байхгүй, мүлжих юм байхгүй, дууссан
гэсэн санаа илэрхийлж байгаа юм билээ. Ингэж Лиза код руу ирсэн байлээ. Тэгээд ер нь бол хүмүүс бол өмнөх ангиудаа дахин давтаа үзээс л уйддаг юм билээ. Тэгээд үзээлээ. За мөн бас нэг баримт гэх юм бол 9 сарын 11-ний аимшиг тийм террорист хийдлэг бол Америкт болсон. Тэгээд энэ явдлын дараагаар бол үзэгчид энэхүү эмэгтэл явдлыг талаар тодорхой зүйлийг кинонд шингээж оруулаагүй юм бас нэлээд ярьжсэн. Тэгэд 2001 оны 9 сарын 11-ний өдрөөс хойш цацагдах ёстой байсан Чандлерын онгоцны худал дээр тэсрэх бөмбөгийн талаар тийм хошигноод ярьж байгаа хэсгийг бол бүр киноноос хасчихсан. Одоо энэ тун эмзэг сэдв аргагүй. Тийм учраас кинонд ороогүй байна. Тийгээр энэ үйл явдлын талаар одоо шууд гаргаж үзүүлэг боловч жүжигчдийн хувцас эд хэрэглэл дээр бичиг үг зэрэгээр бол эмнэлээ илэрхийлсэн байдлыг бол киноны баг бол харуулдаг. Одоо чинь дэлхийн худлааны төвийн одоо дэлбэрэлтийн үеэр амнасаа алдсан гал сунагч Ахмад Билли Буркерийн нэрийг бичсэн тэр футболкийг Жой өмссөн бас нэг анги дээрээ гардаг. Та бүхэн анзаарсан бол. За дээр дуржсэн үүрийн 4 цагт н усан өргөлөлт хөлтөж өгөнгөө алд бүжгэлсэн гэж ярьжсэн тий. Тэгэд энэ усан өргөлөөр бүжгэж байгаа энэ үзэгдэл сцений зураг авалтан дээр явдаг дуу бол одоо тий Rembrandt хамтлагийн I'll There For You гэмээр дуу явдаг. Энэ дуу бол одоо бүх цаг үеийн хамгийн алдартай цуврал киноны дуу хэмээн нэрлэгддэг юм байна. Ер нь бол уг дуу маань кино эхлэхийн өмнө бол төгсгөлтний явсаар гадаа үзэгчдийн бүр дотор хоногшчихсон. Дуу хэрхэн бүтсэн бэ гэхээр киноны продюсер Devin Crane, Mark Kaufman бол тэгээд уг дууг дуулсан Rembrandt хамтлагийн гишүүн Phil Solomon, Danny Wilde нар одоо хамтраад энэ I'll Be There For You дууг зохиосон юм байна. 1995 онд бол энэ дуу Billboard-ийн Hot 100 дууны жигсаалтанд бол маш их дээгүүр жижигжсэн. Жүжигчин Jennifer Aniston бол хэлжсэн тий нэг шоунд оролцохдоо ярьсан юм. Тэр усан өргөлөлтөй хэсгийн урд бүжгэлдэг гэсэн үнэхээр муухай байсан гэж хинч дуртай байгаагүй. Айгуу дургүй байсан гэж ярьж илээ аргач юм да. Үүрийн 4 цагт хүүтэн усанд ороод бүжгэлгэвэл хинч дуртай байх. Тэгээд жүжигчд болохоор тоглосон л байх л та. Мөн Monica Joe хоёр бол киноны гол осууд байхаар яригдчихсэн юм байна. Мөн Ellen DeGeneres тухай PB-ийн дүрд бол тоглохоос яригдчихсэн. Гэхдээ уг хүмүүс өөрөө татгалцсан учраас ороогүй байна. Бас киноны их үед Чандлерыг бол ижил хүйсдэн байдлаар гарах төлөвлөгөөтэй байж байгаад энэ бол өөрчлөгдсөн юм байна. Мөн дахиад нэг баримтыг бол та хүн дүрсэнс харж байна. Яг энэ хаалгандаа бол жаз байж тээ. Энэний голд нь бол ихлээр тойл байсан юм билээ. Production багийн гишүүдийн эд хэрэгслийн зөөж явахдаа тойлыг хагалцсан. Тэгээ авах тэгээд тухайн жазанд ангаараа айгүй дажгүй харагдчихсан тул тэр чигээр нь хоос үлдээгээд тойлгүй юм дан араам хаалган дээр байдгаар одоо кино гарсаар бидэнд хоногч үлджээ. Энэ зургагийн суудаг капеныхын зөөлөн бууданг бол Warner Bros студийн агуулгахаас олсон юм хайж явж байгаа болсон юм шиг байна. Тэгэл байршуулсан. Тэгэл тасралтгүй кинон дээр оржээ. Киноны ихэнх хэсэгт Monica Rachel хоёр 5 дугаартай байрны суудгийг таагүй мэдж байгаа. Дараа нь энэ байрны хаалганы дугаар 20 болгоод өөрчлөгдсөн. Яг тэгвэл энэ 5 дугаартай байр доод нэг дахь бүрт байрлах ёстой гэж үзсэн учраас ингээд хаалганы дугаарыг сольсон байна. Та бүхэн төрсөөс харж байна. За тэгээ уг киноны бүх бүлэг дээр одоо талархлын баярыг тэмдэглэдэг ба зөвхөн 2 дугаар бүлэг дээр талархлын баярыг бол тэмдэглэж өнгөрүүлээг үлдсэн юм байна. Бас яг энийг анзаараа тоолож сууж идэг хүн байх нь. Courtney Cox жүжигчин маань уг цуврал тоглоод Эмигийн шагнал аавг цорын гаж жүжигчин юм байна. Нөгөө тав нь бол автсан маань ганцаараа аавгүй. Тэгээ яасан баг бүүмэ. Мөн алдарч жүжигчин Bruce Willis бол киноны нэг хэсэгт нь үнгүү тоглосон. Яагаад үнгүү тоглосон бэ гэсэн 9 Yard киноны зураг авалтын үеэр нөө Matt Fury өөрийнхөө хамтрагч Willis-тэй нэгэн бооцоо тавьчихсан. Тэр нь болохоор хэрвээ ингээд тэр хоёрын тоглосон кино одоо 7 хоногтой шилгийн тоонд орвол Bruce Willis-ийг Friends үнгүү нэг хэсэг дүр бүтээж өгнө бооцоо тавьсан юм байл та. Тэгээд кино ч гэсэн шилдэгт багтаад жүжигчд маань уг цуврал үнгүү дүр бүтээс ийм түүхтэй юм байна. За бас Monica-гийн гэртээдэг хөрөгч бол үнэхээр боддоор ажилтдаг байгаа. Ихэнхдээ та бүхэн анзааруул киноны эд зүйлсийг нэг хөнгөн шингэн ажилтдаг зүйлсээр орлуулж тавьдаг. Гэхдээ хөрөгчүүд бол чихнээс ажилтдаг байсан. Яагаад гэвэл жүжигчдээс гадна кино зураг авалтын арын продакшн бүхлээрээ тэр хөрөгчөнд ундаа ус идэж явах бүх юмаа дүүргэж хөрөгчөө хангадаг байсан. Тэгээд жүжигчдээс гадна арын алтныг бас иддэг байсан юм ач уянтай хөрөгч байх нэ. За ингээд Friends кино дуусны дараа киноны OST original soundtrack дуутай 2 пянз гарсан. One of the All Party гэдэг хөлбөр нь 2004 онд. За тэгээд Ultimate soundtrack нь 2005 онд гарсан. Дуу нь бол бас ингэж тустай цомог гарч ирсэн байна. За тэгээд эхний цуврал гарч байхад бол жүжигчд бол одоо ингээд ангиурээс одоо $22,500 гэх юм уу нэлээд бага хөөс авч ирсэн байна л та. Яг энэ бол одоо Stranger Things-ийн кино задлагын анги дээр би бас дурж ирсэн. Эхлээд ингээд хүн болгон $20,000 гэж сүүл рүү бүр амар их авдаг гэсэн. Яг тэрнтэй адилхан Prince кино маань ингээд алдаршаад хүн үзэх их болсныхоо доор цалин нэмэгдээд зурлын төгсгөл жүжигчд маань бүр хэдэн саяар тоологдох өндөр өсөлтийг авч ирсэн. Одоо ингээд та бүхэндээ үргэлжлүүлээд киноны гол дүр буюу 6 жүжигчдийн талаар амьдрал за өөрсдийнх нь карьер ч юм уу энэ талаар товч мэдээллийг хүргье.
За жүжигчин Jennifer Aniston тэрээр бол 1969 оны 2 сарын 11-нд төрсэн бөгөөд бүтдэг бол одоо ингээд 50 гарцсан настай жүжигчин байна. Продюсер, бизнес хатагтай бүтдэг Холливуудын хамгийн өндөр үнэтэй жүжигчдээр нэрлэгдээ. Анх 17 настайгаас үе 1987 онд кино тоглож гисэн. Mark and Me нэртэй кинонд бол тослог хэрэг бүтээжсэн. Түүний хамгийн анхны гол дүр бол Leprechaun гэмээр тийм нийтмийн аимшигын төрлийн кино байсан. 93 онд бол дэлгэцнээ нийтэд үрж байсан. Үүний дараа бол 94 оноос эхлээд Friends цувралын гол дүр тоглож гисэн ба. Тэгээд үүнээс хойшлоо түүний жүжигчний карьер бол маш хурдтайгаар гисэн. Ер нь олон кино тоглосон дөө. Олдон сэтгүүлүүд түүний дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй бүсгүйчүүдийн жагсаалт зүй ёсоор хамруулдаг. Түүний хувцалтыг бол одоо ингээд эргээд харахад бол модонд орж үу тийм торгон даашин, тийм жинсэн комбинезон зэрэг гарамгай зохицуулах өрмөц стил бүрдүүлж өмсдөг гэсэн дээр эргэлзээгүй бол 1990-ад оны одоо фэшн те символ буюу загварын бэлэг тэмдэг гэж хэлдэгэ бас. Түүний өмсөн хувцад бол бас айгүй гоё загварлаг харагддаг. Кинон дээр ч гэсэн таахан санджайвал бод амьдрал дээр хэрхэн хүмүүстэй харилцах тухай нэг тийм сайн ойлголтгүй эрх танх охин одоо Rachel Green бол одоо алдартай шүдний эмчийн гэргий болгож байгаа тэр амьдралаасаа татгалзаад хормын өслөөсөө зогтож байгаагаар одоо энэхүү цувралын хамгийн ихний анги хэлдэг. Тэгээд би дааж амьдрахаар шийдээд Нью-Йоркод ирснээс хойш 10 жилийн турш тэр одоо найзгаа хажуу өрөөнд амьдран өөрийнхөө карьерийн төлөө тасралтгүй хөдөлмөрлж байгаагаар гардгаа. За тэгээд үүний үр дүнд амьдралын хамгийн сайн найзуудтай болдог. Ричлийн дүрээс л одоо тий хин нэгэнтэй насаараа хараатай байж амьдрснаас одоо тухтай бүс комфорт зоноос зөрөгтэй гिचн гараад өөрийнхөө хүсэл тэмүүллийг бодит болохын төлөө тийм хөдөлмөрдөг урам зоригтой бүсгийн дүрийг бол та бүхэн Ричлээс олж харнаа. Ер нь бол маш сайхан хувцалттай нь бол яахан аргагүй санал нэгддэг. За тэгээд бас нэг сонирхолтой мэдээг бол жүжигчин Jennifer Aniston бол анхны Instagram хаягаа нээсэн. За тэгээд Instagram постондоо зориулаад Friends цувралын бусад 5 жүжигчнийг бүгдийг нь бүрэн бүрэлдэхүүнээр нь цуглуулж хамтдаа зургаад харуулслаад үүнийг Instagram-ийнхаа эхний зураг болгон оруулсан. Тэр тайлбар дээр нь бид одоо ч гэсэн Instagram дээр найзууд боллоо гэж оруулсан. Жүжигчний маань дөнгөж нээсэн энэхүү хаяг нь ердөө 14 цагийн дотор 5.6 сая дагагчтай болсон. Би ч гэсэн энэ мэдээг үзээд хөөх гэд Instagram хаяг руу орж ирэхэд аль хэдий 9 сая дагагчд гараа авч ийсэн. Ер нь бол энэ хэд цуглаж одоо Friends нийтмийн цувралынхаа 25 жилийн өмнө баярыг тэмдэглэсэн гэхэд бас болох юм байнамаа. За ингээд та бүхэндээ Ross-ын дүр буюу жүжигчин David Schwimmer-ийн талаар тайлбарлая. Бас түүний бүтлгүү хэсгүүдийг бас иргэн нэг санаж дурснаа. Дандаа нэг бүтлгүү яваад байдаг юм нэрээ. 1966 оны 11 сарын 2-нд төрсэн буюу өдгөө ингээд 53 насыг зоглож байна. Тэр Лос Анжелес хотод төрсэн урлагийн сургуулийн тийм жүжигчний мэргэжлэр төгсөөд 1989 онд анхныхаа кино тоглосон. Friends киноны шалгуултанд орохоос өмнө хэд хэдэн телевизэн цуврал тоглосон ч гэхдээ тийм нэг сайн амжилт олоогүй байна. Нам гүмхэн даруухан амьдарч байсан. Тухайн үед бол Ross-ын дүрийг бол өөр голсон юм байна л да. Энэ дүр нэг жоохон темирхүү байна гэдэг. Тэгсэн ч гэсэн тэгээд энэ дүрдээ тоглосон. Түүний дүрийг бол одоо жүжигчин Nicolas Cage-ийн сайхан сэтгэлдэж бүтлгүү маягийн дүрээс сэтвлээд Friends кинонд оруулж ирсэн юм байлээ. Nicolas Cage-ийн Peggy Sue хэмээх кинонд гардаг тийм энэ хэсгээс санаа авсан гэж яригдсан юм байна. Ер нь бол Friends киноны 6 жүжигчдээс хамгийн анх дүрээ сонгож авч дүрдээ орсон хүн бол Ross юм байна. Америкчууд бол Ross-ын дүрд их хайртай юм байна. 1995 онд Энэхүү киноны шилдэг туслах жүжигчдийн шагналыг Emmy Awards-аас авсан. Тэгээ энэ бол одоо түүний авиасыг бол гэрчилж байгаа гэж хэлнэ. Харин хувийн амьдралын хувьд бол дуучин жүжигчин загвар өмсгч бүсгүйчүүдтэй нэлээд болцож явсан. Тэгээ бас нийлээ салаад янз янзын тийм хүн зөндөө байт юм байна. Мөн уг жүжигчин маань өөрийнхөө карьерт бас хүүхдийн кинонд дуу оруулж бас Broadway театр тоглож ирсэн. Тиймэрхүү түүхүүд байгаа юм байна. Россыг бол одоо бүтлгүү гэрлэлтийн гэрч гэх юм уу да нэг тиймэрхүү байдлаар хүмүүсээс илгэлдэгэ. Кинон дээр бол одоо яг энэ бүтлгүү дурлал болцооныхаа цаана сэтгэлийнхээ угаас Rachel Green одоо чин сэтгэлээс хайртай байгаа л байдаг. Тиймэрхүү зүйл бас мэдрэгддэг. Тэгээд ер нь хоёр тийш энэ хоёр салсан ч гэсэн Ross тэндээ хайртай байсаар л гэдэг. За ингэж явсаар Rachel түн дээр ирж босч ирдгээ. Тэгэхээр одоо хайр гэдэг зүгээр л хайрлахын нэр биш. Тэвчих, уушлах хэрэгтэй цагт нь одоо түүнийгээ тавьж явуулах гэдгийг одоо та уг киноноос одоо Ross Rachel хоёрын түүгээс л харагддаг. Уг цувралын маань бас нэг гол дүрүүдийн нэг жүжигчин Lisa Kudrow. Тэрээр бол одоо телевизэн цувралд 73 дүр бүтээсэн байдаг. Маш тийм сайхан сэтгэлтэй, баг зэрэг хачиргалтай. Phoebe-гийн дүрээр л одоо бид бүгдийн сэтгэлийг татсан. Тэрээр бол 1963 оны 7 сарын 30-ны өдөр Америк нэгдсэн улсын одоо Калифорни мужи бүрдээ дандаа Лос Анжелес хотод төрсөн. Мөн Emmy Awards-аас Энэхүү цуврал тоглосон шилдэг эмэгтэй жүжигчдийн төрөл шагнал авч байсан. За тэгээд алтан бөмбөрт
бүрцэг наадмаас шагнал хүртэжсэн нэлийн авьяастай жүжигчин мөн Америк нэгдсэн улс одоо маш тийм сайхан сэтгэлдээ сайн эмэгтэй дөрүүдийн нэг хэмээн бүр зөөсөөр ордог. 2005 онд HBO-гийн нийтийн цувралах The Comeback-ийн зохиолыг бас бичлэлцэж өөрөө гол дүр бүтээгээд оролцож байсан юм байна. Phoebe-гийн одоо энэ хувцсны иргэн стилийг харахад бол ер нь эрэлттэй загварлаг бас байдаг. Цэцгэн хээтэй, ирэмэрэн газар шүргшин урт дайшинзуудыг бол одоо oversize гэж ярьдаг. Иймэрхүү хувцсууд өмсдөг. Тэгээд нэг өнгөөр дагнсан ретро загварын хантаааз джинс зэрэг бол айгүй ихээр өмсдгөө. Тэгэхээр бүгдээрийг хооронд нь маш сонирхолтой байдлаар хослуулж өмсдөг нь одоо гэгээлэг тийм эерэг позитив характер илүү их тодтогч харуулдаг. Phoebe-гийн дүр бол одоо өнгөрсөн амьдралын тийм гунигтай. Тэгээд яг киноныхаа туршлагаар тийм мөнгөгүй болох ажилласаа хаалгадах, найзлалтаа хаягдах гэх тийм маш тийм хүнд үед тохиолдолд гардаг. Гэсэн ч одоо тийм гунигтай байх царайг юу киноноос бид бүхэн нэг олж хараагүй хамгийн хүнд мөчийг гэсэн тийм тоглоом шоглоом болгоод өнгөт тийм маш том сэтгэлийн тэнхээтэй өөр бус найзуудаа тийм эерэг энерги төвөөж явдаг тийм усгүй чадвартай тийм гоё өөдрөг дүрийг та бүхэн Phoebe-гийн дүрээс олж харнаа. За дараагийн дүр бол кинонэр Chandler Bean уу бидний мэдхээр жүжигчин Matthew Linkport Perry. Тэрээр бол 1969 оны 8 сарын 10-нд төрсэн буюу одоо ингээд Jennifer жүжигчтэй яг чацуу 50-наас үрж байна. Америк, Канад гаралтай. Тэрээр бол одоо мэргэжлийн одоо энэ жүжигчний карьераа ахлах сургуулиасаа эхлүүлсэн. Friends кино тоглохоос өмнө аль хэдийн олон танигдчихсан байсан юм билээ. За ингээд уг жүжигчин маань алтан бүрцэг наадам нэр дэвшиж 2 ч удаа Эмигийн шагнал хүртчихсэн бас чадварлаг жүжигчээ. Телевизийн олон зурлууд дүр бүтээсээс гадна нэг ангид кинонд ч гэсэн тасралтгүй дүр бүтээсээр байгаа. Ер нь бол кинон дээр бол одоо энэ Chandler-ийн дүр бол ингээд эмэгтэйчүүдийн тал дээр жоохон асуудалтай азгүй нэг юм байдаг. Тэгээд өөртөө нэг таагүй явдал бол хамгийн тийм эвгүй гаж байдлаар хошигндог, зөвхөн мөнгөний төлөө ажил хийдэг ч юм уу те. Нэг ийм нөхөр байжгаад хамгийн сайн найз хөрш бүсгүүдэд дурласнаас хойш түүний амьдрал оронгоороо өөрчлөгдөж ихтэй хүнийхээ хувьд бол тийм өсөн дэвцсэн тийм дүрийг та бүхэн киноос хардаг. Өөрийг нь хайрладаг сайхан бүсгүүтэй болоод дургүй ажлаа хаяад шинэ карьер төлөвлөж хүүхд төрчилж авах зэрэг гэмшлэн иймэрхүү том том шийдвэрийг гаргадаг. Chandler-ийн дүрээс бол бид бүхэн одоо тэгээд өнгөрснийг одоо тэр чигт нь орхиод одоо тий өөрийг нь хайрладаг нэг хэм байхад бол ирээдүг бол амьдралыг бол маш сайхнаар хамтдаа бүтээж болдго юм аа. Амьдрал чинь тийм аз учрал тохионоо гэдгийг бол энэ дүрээр бид бүхэн хардаг. За ингээд дараагийн дүр бол одоо Jude-Tribany уу жүжигчин Matt LeBlanc. За тэрээр бол 1967 оны 7 сарын 25-нд төрсөн. Одоо өдгөө бол бас 50 нилийн гараа авсан. Ийм жүжигчин маань Massachusetts мужид өсөж төрсөн. За тэгээд ээж нь бол Итали, аав нь бол Франц, Канада гаралтай ийм хүн байсан байна. Friends зураг цуглахоос өмнө бол John Bowie хамтлагийн гайхамшиг гэмэх тийм нэртэй клипэнд тоглож байсан. За мөн Charlie-гийн сахиусан тэгрүүд кинонд бол тослогдож бүтээж байсан. Friends зураглыг гарч дууссаны дараа Ju нэртэй өөрөө гол дүрдэн тоглосон тийм телевизийн цуврал кино гарч ирсэн. Тэгээд уг шоу маань 2 жилийн турш амжилттай үргэлжлэж шаваад 2006 он зогссон. Яагаад зогсох гэвэл тухайд авьяаслаг Америкчууд шоу гарч эхлээд үүний нэрс үрэн дарагдаач юм. Тэгээд зогссон юм байна. За ер нь бол ингээд Joey Tribany-гийн дүр бол тийм нэг сэтгэл татам, тэг гин цайлган тийм дүр үүдэг. Тэгээд эмэгтэй хүнийг бол ер нь өөрийн болгож чадах тийм Don John залууч гэх юм уу. Тиймэрхүү дүр. Яг ингээд бод амьдрал дээр жүжигчний маань энэ хувийн амьдрал ус тийм ч гоё дардан амаргүй байгаагүй. Кинон дээр бол тэр бол одоо өөрөөний хамтрагч Chandler одоо байрныхаа мөнгийг төлөөж Моникагийн хөвчнөөс хоол иддэг. Хин нэгэн чамд юу гэж хэлсэн бэ, юу гэж ботсон бэ хамаагүй чин сэтгэлээсээ дуртай зүйлээ тууштай зорж явсаар их юм бол одоо амьдрал чамааг ямар нэгэн байдлаар шагнадгаа гэдгийг энэхүү дүрээр харнаа. За ингээд дараагийн дүр бол Моника буюу жүжигчин Courtney Cox. За тэрээр 1964 оны 6 сарын 15 онд Алабама мужийн Birmingham гэх газар төрж өссөн. Friends сургуулийн Моникагаас гадна бид бүхэн Scream сургуулийн Gail Waiter эмэгтэй дүрээр нь бас мэдэн бөмбөрцөг шагнал гардуулах ёслоос шагнал авч байсан. Гэхдээ нөгөө таваасаа ялгаатай Emmy Awards-аас шагнал авч байгаа вэ гэж би дээр дурдсан. Тэрээр бол бас кино найруулагчаар ажиллаж байсан. Моникагийн дүрээс бид бүхэн бол одоо амьдралдаа авчирчлахад ер нь бол хамгийн сайн зохион байгуулалттай, цэвэрч шаардлага өндөртэй, ер нь ямар ч жижигхэн тоглоом бай бүгдэнд нь ялахын төлөө гэсэн маш тийм шургуун үнийг та бүхэн олж харсан байх. Тэрээр бол одоо Chandler-тэй гэрлэн бас сайхан аз жаргалтай амьдралыг харуулдаг. За ингээд киноны жүжигчдийн хувьд бол товчондоо ийм хүн байна. За тэгээд 2019-нд бол Prince цувралын маань үргэлжлэх хэмээн хуурамч тийм teaser трейлер бол цацагдсан. Энэ бол одоо ингээд жүжигчдийн маань ямар нэгэн кино тоглож байсан хэсгүүдийг авч эвлүүлээд маш гоё монтажлалд ард дууд ивсэд ингээд YouTube тавигдсан. Энэ бол маш олон сая хүн үзсэн. Тэгээд ер нь бол маш үнэмшилтэй юм шиг харагдсан. Гэхдээ энэ бол хуурамч гэдэг бол киноны жүжигчд бол хэлсэн. Хин нэгэн YouTuber нэвлүүлээ тавьсан. Hany Our Score Press гэдэг хэвлэлийн газар л одоо
Friends цувралын тухай ном гаргасан байдаг. Энэ номыг бол Casey Miller хэмээх зохиолч бичсэн I'll Be There For You гэсэн нэртэй энэ номд бол одоо Friends-ийн түүх болон яагаад энэхүү бүтээлийг одоо бол залуу үеийнхэн залуучууд үзсээр байгаа талаар чигдсэн байт юм байна. Мөн түүхчлэн номноос гадна одоо Friends цуврал минь мюзикл хэлбэр тайзнаа тавигдсан. Чикагогийн тайзнаа бол бүтээл болон гарсан юм байна. Тэгээд энэ мюзикл бол цувралын албан ёсны бүтээлтэй бол ямар ч хамааралгүй гэдгийг та бүхэн мэдэх хэрэгтэй. За би дээр дурдсан өнгөрөх чонд одоо 25 жилийн байна болж байгаа гэдэг. Тэгээд ингээд алдарт дизайнер Ralph Lauren Warner Bros Costumes Production-тай хамтраад одоо ингээд ийм капсул цуглуул гаргасан. Одоо Rachel-ийн өмсөжсэн тэр хувцснууд стилүүдийг бол яг дөөрэ хийсэн. Носон болон судалтай хостлол, хоолойтой цамц, халаатны загвар, пижак, хар сөхөөмд, илгэн юбч гэдэг юм уу. За хамбан илэн мөрөм, Rachel ер нь кинон дээр өмсөлттэйсэн тэр бүхий л загвар, аксессуар дагалдах юмнуудын хувьд нь гаргаад энэхүү олон нийтэд дэлгэсэн байна. Тэгээд ер нь бол Ralph Lauren бол Prince цуврал нэг ингээд өөр юм биеэр гарсан байдаг. Яг үүнтэй адилхан бусад дэлхийн томоохон брэндүүд ч гэсэн яг энэ цувралын 25 жилийн ой тохиолдуулаад янз бүрийн юм гаргасан. Жишээ нь бол Pottery Barn нэмэх гэр ахуйн брэнд бол одоо яг цувралтай адилхан тийм тавилгуудыг бол худалдаанд гаргаж ирсэн. Үүний дараагаас залгуулаад Lego брэнд бол бас 1070 ширхгээс бүрдэх тийм угсардаг тоглоомын сетийг хүртэл гаргасан. Тэгээд киноны гол дүрийн 6 жүжигч маань энэ дээрээ бас дүрслэгддэг йога хэлбэр. За энэхүү алдарт цуврал маань цаг хугацаа өнгөрсөн ч гэсэн үзэлт нь хэвээрээ хүмүүс дуртай байгаад байдаг. Нэг шалтгаан нь юу вэ гэвэл Netflix дээр гардаг одоо өнгөрсөн жилийн хамгийн их үзэлтэй телевизэн шоуны 20 дугаарт бүрийг жагсаж ирэмлэгдсэн юм байна. За мөн хэсэг хүмүүс бол уг цувралыг дүн шинжилгээ хийж судалгаа хийсэн. Тэр нь яасан бэ гэхээр цувралын хин гол дүр болохыг шинжлэх ухааны зүгнээс дүгнсэн тийм сонирхолтой баримтыг хүртэл гаргаж дэлгэжээ. Уг цувралын одоо скрипт буюу тэр хэлж байгаа зохиол үгийг тусгай програмд оруулаад судалсан. Тэгсэн чинь Ross болон Rachel нар бусдаасаа илүү олон үг хэлэхтэй байсан л харин Chandler бол дэлгэцэн дээр гарсан тоо давтамж нь бол бүр хамгийн их байсан гэж байгаа. Хамгийн олон удаа ганцаараа дэлгэцэн дээр дэлгэц дүүрэн гарсан дүр бол Ross-ын дүр байсан. За тэрээр энэ үзүүлэлтээр бол нэг тэргүүлсэн. За тэгээд цувралын явцад бол нийт дөрүүд мэн тус бүрдээ бараг 100,000 үг хэлсэн байт юм байна. Хамгийн бага үг хэлсэн Phoebe түүний хэлсэн үг бол бус дөрүүдээс 15,000-аар цөө өгтэй байсан. Мөн дэлгэцэн дээр гарсан тоогоор ч гэсэн Phoebe арай бага байсан юм байна бусдаасаа. За тэгээд энэ их томоохон судалгааны дүрдүнд Ross бол одоо энэ цувралын гол дүр баймаа гэж баг шинжилсэн байгаа. Яг бол хамгийн олон үзүүлэлтээр тэрүүг үнэн жагссан. За ер нь бол ингээд кино зохиолоор бол Monica Chandler нар өөрсдийн хүүхэдтэй болох боломжгүй байдаг учраас ингээд хоёр ихэр хүүхдийг шинээр өргөж авдаг. Яг бодит байдал дээр бол Monica-гийн дүр тоглож жүжигч маань жирэмсэн байсан. Тийм учраас маш тийм oversize том нэвсгэр хувцас өмсөж өөрийнхөө жинхэнэ жирэмслэлтийг нуух гэж оролддог гэсэн мэдээ ч гэсэн бид бүхэн киноны үзэгдлээс үнийг бол дод хомроо харцдаг. Жүжигчин Jennifer Aniston бол одоо хит хэдэн удаа тийм хөхний даруулга зүгүүгүй байдлаар бол кинон дээр харагддаг. Та бүхэн сайн анзаарах юм бол хөхний товчон хувцсныхаа цанаас харагддаг хэсгүүд нэлээд гардаг. Ер нь бол бодит амьдрал дээр бол уг жүжигч маань ч гэсэн хувцсандаа бол төдийлөн тийм анхаарад байдгүй. Хөвчлэн хөхний даруулга зөөхгүй байхыг илүү үздэг тухайгаа бас өөрөө нэг ярьцлага дурдчихсэн юм байна. Лас Вегасын казинонд амьдардаг Joe ингээ гэрлэггүй залгаас Phoebe-гээс одоо пинк код асуудаг. Тэгээд тэрээр Phoebe годомжны болонд байгаа ATM руу яваад хажуулаад нь сэлж бичсэн тэр өөрхөн пинк кодыг одоо харж ирдэг. Тэгсэн чинь түүний код нь бол 5639 гэсэн пин кодтой байдаг. Тэгээд энэ тоог одоо нэг үсгэн чилжүүл бол Joy гэсэн нэр нь гард. Үсгэн чилжүүлэн гэж та бүхэн гар усны товчлуур дээр өгдөг тооны оронд нэг үсгнүүд идэв шүү тий. Тэр үсгийг нь хэлж байгаа шүү. Одоо даралт кинотой мессеж бичдэг утсанд бол байсан да. Одоо сайн санаал. Одоо бид бүгд таач утас хэрэглээд нэг анзаарахгүй байгаа. Мөн одоо бүтлгүү Россын дүр мань бол байнга л ингээд зарим идэж байгаа киноноор гардаг. Тэгсэн мөртлөө өөрөө заримт дургүй гэж хэлдэг. Энэ бол бас нэг тийм сонин итгээд үзэгдлээ. Ийхүү ингээд Friends TV цуврал нь бол англиэл сурч байгаа хүмүүст бол ихээр тусалдгаа нөлөөлдгөө гэж ярьдаг. Англиэл сайжруулна гэдэг нэлээд олон хүмүүс ч гэсэн энэхүү киног үзсэн нь бол бид бүгдийн дунд бичгүй л байгаа хаа. Та ч гэсэн магадгүй үзсэн байж магадгүй. TV цуврал үзэнгээ англиэл сурч байгаа хүмүүсийн дунд хийсэн нэг судалгаа байт юм байна л да. Энэ судалгааны нийт хамгийн их санал буюу 26% нь бол Friends TV шоуг үзэж англиар дээшлэхэд чухал нэмэр болсон гэж хэлсэн юм билээ. За үүний араас бол The Simpsons зурлал 7%-тэй, Big Bang Theory бол 4%-тэй, The Family Guy бол 3%-тайгаар ордог юм байна. Тэгэхээр энэ бол бас нэлээд өндөр үзүүл. За эцэст нь энэхүү Friends зурлалыгаа дүгнээд хэлэхэд бол энэ бол жинхэнэ найзуудын кино гэж болж болно. Ямар ч юм тохиолдсон үргэлж бие биенээ дэмжиж, итгэж нөхөрлөлөө байнгын баттгаж өгдөг. Иймэрхүү сайхан киногаа. За тэгээд нэг дээр нь ганц агууштай чанар гэвэл нэгэндээ худлаа хэлж чаддгүй янз бүрийн юмсэн ч гэсэн тэгэл ямар нэгэн байдлаар шууд үннээ хэлцдэг. Энэ нь бол бас нэг тийм гоё ёс суртахуунтай
бас киноноос авууштай чанар гэж харагдаж байгаа. За тэгээд та бүхэн энэ хөгжилтэй хүн чанартай хайр татам энэхүү сайхан кинонуудаас бол найзын талаар бол байж болох бүх зүйлсийг олж олно. Одоо чинь олны дунд найзгаа ганцаараа гинүүлдээдгүү, дэрэгдээс нь хайж явдгүү, янз бүрийн хэцүү сэтгэл санааныхаа байдаг бол бүгд найзуудынхаа хүчээр хамтдаа даван туулдаг ч юм уу. Иймэрхүү сайхан зүйлс байдаг. Принц сурлыг үзэж байхад бол найзуудаараа байнга сууж уулздаг юм. За кофе шопын чайшин би ийм нэг жижигхэн корнер болонтой бол маш гоё санагдсан. Энийг бас зарим хүмүүс хэрэгжүүлсэн байдаг үлээ. За ер нь бол эцэст нь сайн найзуудтай байх юм бол амьдралыг ер нь бол торлолгүй хөнгөн сайхан даваа явчихна гэдэг өгүүлэмжийг та бүхэн бас харж болно. Мэдээж хүн болгонд ойр дотны гэр бүл гэж байдаг. Үүнээс гадна хоёр дахь гэр бүл бол яач байхгүй амт нөхөд найзууд юм аа. Үүнийг бол энэ кино сайхан харуулсан. Бодит амьдралаас бол хитрхи тасархай үйл явдал ерөөсөө гардаг. Энэ бол яг л бид бүхний амьдрал дээр өрнжөөдөг зүйлийг оруулсан болохоор үзэгчдийг илүү их татаж, илүү их дэлгэцээ хард уйдгийн болов уу гэж би бас бодож байна. За тэгээд энэхүү цувралыг одоо бол ингээд тасралтгүй. За англиэл сурж байгаагаас гадна энгийн хүмүүс, сая хүмүүс дахин үтсээр өгдөг нэг шалтгаан цаагуур амьдралын нэг хөнгөн зүйлсийг баг зэргээр юм сургамж байдлаар бидэнд хүргээд өгдөг учраас ингээд хүмүүс дуртай байдаг юм болов уу гэж таамаглаж байна.